За, сайн байцгаана уу манайхаан. Өнөөдөр spin challenge нь энэ маань яах вэ гэхээр за бид бүхэн маань дэлгүүрт орж ирсэн байна. Тэгээ эндээсээ нэг кола худалдаж авна. Тэгээ колан дээр байгаа хүний нэрийг хараад тийм нэртэй хүнийг олох хэрэгтэй байгаа. За, Төгөө Аюка алийг авах уу? Аюкаг авах уу? А, энэ Coca-Cola гэж, Coca-Cola гэдэг нэртэй хүн танихгүй. За, бид бүхэнд маань Оюка байна, Темка байна, Хулан байна. Түгээмэл нэртэй гурван ундааг бол бид бүхэн олсон байгаа. Дөрөв ярья. A few minutes later. Шэрэ Coke гэдэг Темка гэдэг нэртэй яг колагч би авчиж өгч байгаа юм шиг. За юу. Агаан тэгээ өнөөдөр spin challenge хийж байгаа. Энэ маань яах вэ гэхээр за энэ дотор ингээ 9 ширхэг за гоё гоё хийх юм байгаа. Аль нь яг таарах нь тэрийг хоёулаа өнөөдөр одоо хийнэ за юу. Яг тийм. За spin даа. Yeah. Чи ихтэй яа галзуу хуланыг сонгож байгаа юм бэ миний дөө. Би яг үнэндээ эндээс чи өөр айгаад байгаа. Нэг л айгаа явчлаа яана. Аа, юу хийж вэ? Аа, юу хийж вэ? Чи яагаад галзуу хуланыг сонгож байгаа юм бэ, ТМК? Та ямар аймар айж байна? За яг би чи Японы одоо хамгийн аймар дээр нь суучихсан хүн штэ. Гэхдээ Монголынх илүү аймар байд юм а яагаад ч юм те. Камераа сайн барина штэ. Камераа сайн барина штэ. Юу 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 юу. Яа! Чи юу бэ? Яа, юу бэ? Йоо, энэ чи ийм билүү мартсан байж тээ. Йоо ёо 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 ёо. Йоо, чи ихтэй ийм аймар л мартсан байж тээ ёо. Хүн ер нь Монгол хүн те 3 жилдээ нэг удаа галзуу хулан дээр суучихад хямар сэргэндээ. Йоо, энийг хараа. Энэ ямар гоё юм бэ? Яа, ямар аймар юм бэ? Солонго чи Солонго хаан байна надад хэлээ. Тийх арай аймар нь орж ийн ой. Энэ ямар гоё юм те. Янз. Сайн юм асуучих. Нэр нь хэн юм бол? Хэн гэсэн бэ? Цомирлого гэнэ. За эндээс асуу. Сайн уу, чаан хэн гэдэг юм бол? Хулаан. Оо за. Най хулаан. Эндээ зүгээр зүгээр. Тэнгүүтээ би ийм нэг spin challenge хийж байгаа байхгүй юу? Надад нэг 9 даалгавар байгаа юм. Одоо тэнд байгаа юм уу? Тэгээ одоо би утсан дээр ингээд дарангуут эргүүлчих тийх үү? За тэг. За эргүүлчих эргүүлчих. Хап. За бүгдээрээ хамтдаа харцгаая. Ханаа авирал гэнэ. Ханаа авиралт өмнө хийж байсан үү? Хийж байгаагүй. Тийм. Хийхийг хүсэж байсан. Цайны цаг нь яг нэг цагийн хугацаа байт юм дээ. Энэ цаг дээр нь бид нар амжуулаад ийшээ байдаг ханаа авиралт руу очиж оргилд нь хүрчээд буцаж ирэхээр боллоо. Тийм, тэгээ угаасаа хийж үзэх юмсан ингээ бодож байгаа. Гэтэ бодож байгаа ч өртөөсөө хийдэггүй л байсан л да. Ханаа авиралтан дээр ирсэн. 1 2 3 энэ бол хүүхдийнхээ чинь эхний ээлжинд ийшээ авирж үзээд ийшээ ийшээ гурван руу нь бол нэг авирж үзэх бол санаа байна. За эхлээд би явж үзье заа юу хулаа. Энэ тэгээ унахлаар би яах вэ? Энэ өөр автоматар наа ингээд ингэчихөө. Хамгаалнаа. Хамгаалнаа. Яа, би тэг хүнд итгэдэг юм автомат юмд итгэдэг шүү дээ. За за явцгаая. Энэ одоо өнгийн өнгө дагуу явах хэрэгтэй хамаагүй юу энэ? Хамаагүй. Гэхдээ бас гар цуцтай юм байна. Болцсон уу? Одоо шууд буучих юм уу? Унаа. Ямар юм бэ? Йоо ёо ёо. Өө энэ ёстой гоё юм байна буултна хой. Зүгээр ёо зүгээр ёо. iCog аппликейшнийг татаж аван бөглөөн дээрх QR кодыг уншуулан олон төрлийн бэлгийн эзэд болоорой. Мөн 50 оноо цоцонд нэг удаа хүрд эргүүлэх боломжтой бөгөөд хожсон ундаагаа Upoint аппликейшнийг ашиглан Номингийн бүх салбаруудаас авах боломжтой. А тийм. Найздаа бас ундаагаа бэлэглэж болно гэсэн шүү. Хамтаагаа таац. Аа, окей. Энэ яг хумс орлаа. Яа. Йоо, яг үхлээ. Йоо. За би бууя. Яа. Яг ингэж хэлж байгаа. За буйдаагаа буусан чинь яг ингээ хөл дээрээ зогсох шиг болсон юм. Тэгсэн чинь арай ингээ хэвтчихлээ. За, сая бол бид хоёр хамгийн амархан юм хүүхдийн хорхойг авирж үзлээ. Одоо энд нэг хоёр байна. Энэ зөвхөн юм яг харуудаад дагаад тэр дээр очих хэрэгтэй юм байна. За. Ер нь ингээл хамт явах хэрэгтэй тий. Хүүх, одоо яах юм бэ? Яа, гар өстэй аймар цоцтой байна. Зөвхөн хараасаа тий. За, байж байгаарай. Йоо. Энэ шохоодохгүй аймар алтерч байна. Энэ чинь чанга юм байна хөөе. Явсаа. Яа, за болсон. За, дээшээгээ зөв. Яваа болж шүү, болж шүү. Э жоохон хантайгаа ойрхон гэсэн. Баруун хөл дээрээ жийж босоод баруун гараа явуулна гинэ. Э зөв. Э зөв. Э яаж хөлөөрөө боо. Э зөв. Энэ үү? Энэ үү? Энэ үү? Окей. Яа. Эхлээ хөлөө тавих юм байна. Энэ ч ер нь жоохон цоцсон байна. Гэхдээ гайгүй. Хүү. Болохгүй юу? Оо, яана, уучлаарай. Оргилдлоо. Ингээд өө. Яа. Яа. Йоо ёо. Энэ гэхдээ яг найдалтай юу? Энэ зүйн эвгүй байна. За, бид бүхэн маань хулангаа яг цайны цагаар нэг цагийн хугацаанд аваад ирсэн. Одоо гялс буцааж яг <laughs> цайны цаг дуусахаас өмнөөс ажлаа явуулчихгүй болохгүй. За баярлалаа. Янз. За, явцгаая манайхаа. Энэхүү Coca-Cola дээр маань Оюука гэж бичсэн байгаа. Тийм болохоор Оюука гэдэг нэртэй хүнийг олоод spin challenge-тэй нэгтгэнэ. Оюука юу? Аа, биш юм бэ. Оюука, Оюука. Энэ коланы эзнийг олох хэрэгтэй. Сайн уу? Тийм үү? Анааг нь хэн гэдэг? Оюука. Оюука юм уу? За, бид бүхэн маань нэг Оюукаг оллоо. За, май Оюука. Одоо манайх ингээ дараа ингээ энэ ундааг өгөнгөө чамд ийм нэг spin challenge заяа. Аль таарсанг нь яг бид нар биелүүлэх байхгүй юу? Яа, аймар юм бэ. За. За, явсаа. Хоп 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 хоп. За, энэ одоо юун дээр таарах нь бүгдээрээ хамтдаа харцгаая. Өндрөөс уналт гэнэ. Энэ уналт нь штэ. Засвартай гинэ. Саяхан нээчээд ер нь зас ер нь эвгүй тийм Монгол тоглоом. Дөнгөж нээснээ засаж босоод. За, Оюука. За, суугаарай. За, бид хоёр go car унахаар болсон. Би бол энийгээ амьдралдаа анх удаага унах гэж байгаа. Ой ой, чи шууд явчихсан юм биш те. Ой ой, болгоош болгоош. За ой ой, аяа таарамц ой, таарамц ой. Чи битгий хүчтэй гიშгэ. Оюука, битгий хүчтэй гიშгэ ой, таарамц. За, ингээд дараа ингээ аяархан баруунаараа аяархан ингэсгээ явъя хоёлаа. Ээ зөв. Бас гүйц төрүүлэх гээд байна би бас. Энэ ихтэй янзын юм байна уу? Оюука гүйцнэ. Хажуугаа нь гараа явчихъя л та. Ерөөсөө. Ерөөсөө. Үхүү! Аа! За, ингээд одоо манай ТМК Итгэл Гана бид дөрөв манай Мисс Мисс бид хэд маань одоо ингээд уралдах гэж байна. Явсан! Аа, янзын нэгээр орж ирж шүү. Вүү! ТМК хүндтэй байгаа юм шүү. За, ингээ өндрөөс уналт байхгүй болохоор бид тэр яг хажууднаас Оюукахаа хүслээрээс go kart уначлаа. Анх удаагаас яг ийм нэг хурдан машин унлаа шүү дээ. Хэр вэ? Ер нь бол аймар эвгүй байсан. Тэгээ би ер нь өөрөө усны тэрэгч сайн зурлаж чаддаггүй. Тэгсэн чинь энэ ийм юм болохоор аймар эвгүй байд юм байна. Аа, за. Тэгвэл та манай Оюука маань өнөөдрөөс хэдэн дөвнөрөө дагуулад паркаар тоглоо явж байна да? Ингээд 3. Өө, бас мундаг их ч юм а те. Манай дүүгийн төрсөн өдөр гэсэн ш те. За, агаа нь ийшээ явж гоё дүү нар чинь бүгдэнд нь гоё ундаа авч гинэ. За, яг гоё нэрээр нь гоё кола авч өгье заа ёо. За, ингээ бид бүхний маань Share Coke Spin Challenge-ийнхаа видео маань энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэн маань ойр ойртныхоо дэлгүүрээс найзынхаа нэртэй колаг сонгоод найздаа бэлэглээрэй. Бас гоё surprise болох гэж бодож байна. За, тэгээ удахгүй дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Вүү!